За та бүхэнд оройн минь хөргий. Монгол Улсын засгийн газар авилттай тэмцэх ажлыг шат тараалтаа явуулж байгаа. Зайллангуя 2023 оныг авилттай тэмцэгчөл болгож албан ёсоор зарлсан 5 ширхэг ажлааг явуулж байна. За ер нь энэ авилт халамж тушаалын хэрэгсээс үүдэлтэй учирсан хохирлыг нөхөн төлүүлэхтэй холбоотой асуудлыг та бүхэндээ өнөөдөр танилцуулъя гэж бодлаа. Системийн авилт тэгш ус байдлаа холбоотой бид нар нийтээрээ нийгмээрээ бүгдээрээ л муу амьдэрч байна. Энэ авилгаас ангижирчээж бид нар санхын амдирах тухаас ойлголт нэгталтаа тэрнэ. 2007-2020 оны хооронд 13 жилийн хугацаанд 95.5 тэрбум төгрөний хохирлыг нөхөн төлөөсөн байд юм билээ. За тэгвэл 2021 он зөвхөн 2021 он гэхэд 96.2 тэрбум төгрөг 2022 он гэхэд 28374.9 тэрбум төгрөг. За 2023 онд дангаараа 238. 7 тэрбум төгрөгийг одоо буцаан төлөөсөн ийм одоо үзүүлэлт гарч байгаа. Ингээ харахаар 2020-2024 оны засгийн газрын үед боيو. Энэ засгийн газрын үед бол ялангуяа нөөйг авилгалта тэмцэх үйл ажиллагаа бол маш эрчимтэй үрдүнтэй явагдаж байгаа. Энийг илэрлэл бол 2 их 8д 700 орчим тэрбум төгрөний хөрөлийг буцаан төлөөлсөн энэ процессыг явуулсан байна. За дээрэс нь эрүүгийн тухай хуулинд 2022 оны 12 дугаар сард өөрчлөлт орсноор хөө хилцэх хугацааг болгосон. Авилга альбом тушаалын хэрэгт а хөвөл цэг хуцааг боссноор мөн одоо өршөө тамнах тамаглангаар сулдах асуудлыг бүрэн цосоож байгаа. За дээрэс нь нөгөө а ялын хэмжээг нь мэдүүлэх энэ ажлыг хийсэн. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын аюулгүй таа тэмцгийн ажлыг бол маш сайн хийж байгаа. Тэгээ аюулгүй таа тэмцж байгаа нэг ажил дээр ялангуяа нам хараалцах хугаар залуучууд оролцомоор байгаа. Дээрэс нь бүү уурлаарэ гэж хэлсэн.